Одоо монголчуудаа би энийг ингэ хүсмээр байна. За, юу Одоо вэ? энэ камер руугаа харж аад те. Баяр сайхны орхон баяр. Монгол улсын арслан те. Ган Хос тогтны ханд биш шүү дүрэн. дээ. Бид хоёр хос хизээч байгаагүй. Байхчгүй. Одоо саяны одоо жишээл Netflix шоун дээр ороход их нэртэй хамт явсан. Аа, бүр. Аа, тийм үү. За за. Тэгээ би тэнд юу н- одоо л энэ боломжийг ашиглаад яагаад ав мавч гэнэ те, ингээд би чи нөгөө коммент уншаад байгаа юм шүү дээ те. Тэгэхээр ард түмний ярьдгаар бол те, намайг ч өстой бараг нөгөө аврах төрүүлж өгмөг гээл энэ те, Орхон баяр та хоёрын дундаас лут хүмүүс гарна шүү маа шүү. Тэг надад бас хувийн амьдрал байгаа шүү дээ. Их нэртэй, хүүхэдтэй, сайхан аж төрж байгаа Монгол сайхан үндэсний бүх Монгол арслангаа ингээл те хандаатаа нийлүүлэх гээд нөгөө ах нар чи баг ихэрээс нь аваад маваад гээд эн чин нэг бодлын бас эрүүл биш зүйл Соёлтгүй юм шүү. байна, тий. Тийм. Тэгээ энэ нь бас дашин дашиглаад тий. Тэр чи тэр гэр бүлийн хүннээс харж байгаа. Тийм, тэр нь надад аюу хэцүү байхгүй юу? Одоо тухайн үед жишээлбэл манай Орхогийн эхнэр нь бид чи ингээ сайн уу, найз найз гээл те, танилцчихаж, тэнгууд цаа чи ингээл би энд ингээ ажиллаар ирсэн шүү манайхаа ингээл те, ингээд тэр чинь бас нэг буруу сэтгэл төрүүлчихүү гэ те, тэр хүний чихэнд үг хүрсэн л байгаа байхгүй юу, тодорхой хэмжээнд те. Би ялангуяа юм гэр бүлээс гадуур гадуур харилцаа энэ төр бас дэмждэгүүд ер нь бүр бүр X тавьдаг юм байхгүй юу, юм байж болохгүй гэд. Би өөрөө яг хүмүүсийн ярьж байгаагаар бол их нэртэй үнтэй ингээд сайхан харилцаа үүсгэх гээд шүү дээ те, Монгол улсын авар ирээдүйн аврах төрүүлэх гээд. Тэгэхээр энэ бас надад жоох эмзэг одоо бас болох гээд байгаа шүү. Би ганц би эмхтэй хүн учраас те, тэрэн дээр бас ингээд болчоор. Хүн тэмцээнд орж байгаа чи та нар чи ямар ямар сонин юм руу анхаарлаа хандуулаад байгаа. Монгол улсын хэмжээний мэрэгж байгаа ч тий. Нөгөө буурлав дээр очиод юм хум яриад ингээл би чин заримдаа асуу шүү дээ те. А, мөнхөн аварга. Бай, мөнх аварга дээр Тий, очиход тий. манай аварга байдаг. Тэгвэл буурлаа дээр очил юм харин шүү, тэгэл аа, буурлаа ийм болж гин те, ойрын үз ийм сонь сайхан байна. Ингээд ах юм аа ч гэдэм үү те, юм асуугаал эн чинь бас зүлгээ авах өгсөн ш. Тэнгууд буурлаа өдөөс зүгээр л туулдаг юм л нам гин. Юу Тэгээд- наваа? Зүгээр. Туулдаг юм л нам. Зүгээр зүгээр л туулдаг юм л нам гэж байгаа байхгүй.